Тэгээд энэ зуны амралтыг сайхан өнгөрүүлж байна. Тэгээд шинэ эдэр сумандаа ээжийн дээр амарж байна. Тэгээд нэг гоё шүлэг уншъя. Намрын улнаа бугын урамдахыг сонсоорой. Намайг ухаачихыг үзэх гэж ээжийн минь дааварт наслаарай. Манцуйдаа ирж таныг би ганцхан удаа жаргаасан. Магадгүй түүнээс хойш дандаа заваасан. Ганцхан намайг гэж ээжийн минь та газар дээр хичнээн увдистай төрсөн юм бэ? Баривчийг минь нисгэж хуримын өмсгөл чимэглэж балчираас минь өдийг хүртэл оёдолчин явлаа. Отож манлын хувилгаан ийм байдгүй гэлтэй орон дээрээс минь алгасалгүй тонгойж дэрэн дээр намайг бүлээр чонох болгонд дэлхийд хамгийн сайн эмч минь та байлаа. Аягаа эвдэн эрхэлж ятсан намайг аргацсандаа алиалагч болж өмнө минь эргэлдсэн. Аа үсэг бичих гээд бодилд цохид суухад минь алдаатай байхад нь улаан цайм онц тавьдаг багш минь байлаа. Цаг оройтсон болзооноос эргэж ирэхэд цагдаа эсвэл үүдний манаач сар нарны ээлжгүй гал сахисан тогооч сангийн бойпорт арц уугиулж маань уншсан ламаа. Шүхэр тэнгэрийн доор алдаж энтэх тоолонд минь шүүхийн тогтоол уншдаг яллагч нь та мөртлөө даамаа их хайр нь аанай л хэвээрээ давзаалцсан өмгөөлөгч болж зовлонгоос намайг суллана. Жигжид бурхныг олон мутартай л гэлцэн жижигхэн энэ бие тань түүнээс ч олон гартай. Элбэг их хайр ижий гэдэг нэр тань энэ орчлонгоос авсан хамгийн том алдраа. Зүүнний сүгчээр багтах он жилийн урсгалд зүгээр л дэргэд минь байж хайрла ижий гэж дуудах болгондоо баярладаг ижил хэдэн хүүхэддээ урт насалж хайрлаарай.